Өнөөгийн сурах хүчүүд бол яг Монголын соёл уламжлалыг одоо тусгах тал дээр бол ер нь ихэнх сурах хүчүүдд бол харьцангуй их бага байна гэдэг нэг юм дүгнэлт. Хоёрдугаарт бол яг хөр дэлхийн одоо нийтийн боловсролын чиг хандлагыг тодорхойлж байгаа доктортой хөгжлийн боловсрол, дэлгэ иргэний боловсрол, 21-р зууны боловсрол гэдэг энэ үзэл санаа бол бас нэг тийм сайн тусч чадаагүй байна гэсэн ийм дүгнэлт гарлаа. Математик маань одоо юу гэдэг нь хиймтэйгээ яаж шалгуулж байгаа. Физиктэйгээ яаж шалгуулж байгаа. Энэ уялдаа холбоо логикл таарах юм байна. 5-р ангийн математикийн сурах хүчийг нэг хэсэг хүн бичдэг. Нэг хэсэг хүн редакторлдаг. 6-агийнх нь шал өөрөөс үл бичдэг. Ингээ иннээсээ болоод бол юу гэхээр тэр хоорондын логикл баалагчаад байгаа юм. Тэр ялангуяа Монгол хэл уран зохиолын одоо юун дээр бол бичгийн соёлын алдаа гэдэг нь би юу гэж нэг тэр журмлсан толиос зөрөд. Одоо журмлсан тол гарцсан байгаа учраас ер нь нийт сурах хүч зөвхөн Монгол хэл уран зохиол биш. Нийт сурах хүчийн бас энэ бичгийн соёлтой холбогдлолтой алдаа бол нэлээд ажиглагдж байгаа юм. Гол төрөний яг хилжээсэн сурах хүчийн дөрвөн бодлого гэдэг их цохох хэвлэх түгэх тэг хэрэглэх үр дүн өрөөгөөжийг тооцох судалгаа шинжилгээ хийх гэдэг. Манайх бол энэ хэрэглэгээ үр дүн өгөөж тал дээр нэлээд одоогийн байдлаар тогтолцоо юмнуудаа сайжруулах юм шаардлага байгаа юм байна гэж бас харж байгаа. Гол хамгийн гол зүйл бол тэгэл яг бидний нөгөө нэг хилээд байгаа энэ боловсролын нөгөө нэг хоорондын залгамж, төвшин хоорондын залгамж байхгүй нь гэдэг чинь дээрээс үнсэндээ сурах хүчээрээ ингээд гарч ирж байгаа гэсэн үг л дээ тийм. Цаашдаа бол одоо ингээд энэ сүв тийм ерөнхий боловсрол дунд ахлахын тэгээд мэрэгжлийн боловсрол дээд боловсролын энэ төвшин хоорондын одоо хөтөлбөрийн интеграцл гэж яриад байгаа тийм. Интеграцл хийх энэ зайлшгүй шаардлага байгаад байгаа учраас одоо ингээд энэ амьдралаар одоо ингээд энэ нотлогдож гарч байгаа юм байна л гэсэн нэг ийм дүгнэлтүүдийг хийж байгаа. Тэгээд гол асуудал бол нөгөө одоо манай энэ хүүхдүүдийн чинь чадрын дандаа бид нар энэ сурах хүчээр ч гэсэн дээд гарсан биз дээ. Ерөнхийдөө дандаа доод хэрэмбийн энэ чадвар эзэмшүүлээд байдаг. Сэргэн сандаг тий хэрэглэх гээд ингээд нэг энэ хэрэм дээр байгаад байдаг. Яг нөгөө нэг шүүмжил сэтгэлгээ юмыг задлах, бүтээл сэтгэлгээ бий болох гээд нэг дээд хэрэмбийн энэ чадварыг олох энэ агуулгын хөтөлбөрүүд их дутагдталтай байдаг юм байна гэдэг нь сурах хүчгийн хувьд гарч ирж байгаа юм байна.